архим хүнд төмөр замч та бүхэнд хуучин оноо өдөж шинэ жилдээ золгож байгаа алтан мөчид мэнчилгээ дэвшүүлж шинэ он бидэнд шинэ боломж авчрах болтугай гэсэн утга төгөлдөр ёроолоор үгэ хэлье. Монгол улсын эдийн засгийн тойлог олон улсын байр суурийн илэрхийлэл болсон Улаанбаатар төмөр замын дараагаар томлогдоод нэгэн жилийг ардаа орхилоо. Энэ хугацаа бол багч гисэн багд босруулах, төлөвлөж хэрэгжүүлэх үйл хэрэгт маань алдаж болохгүй ийм боломжууд байлаа. Эдгээр боломжит цаг үеийг хамтдаа туулсан шинэ удирдлагын баг төмөр замын мянган ажилтан та бүхэндээ баярлаж талархсанаа хэлэх, цаашид хамтдаа хийж бүтээх ажил үйлсийн талаар сандаа хаваалцах мөч ирсэн гэж үзэж байна. Монгол Улсын хамтарсан үйлдвэрийн үндсэн үйл ажиллагаа буюу тээвэрлэлт нь хоёр хөрш улсын хувьд дэлхийн дахны эдийн засаг, бизнес, хөрөнгө оруулалтын амаргүй орчинд явагдж ирсэн өнөөдөрч хിവэр байгаа билээ. Өнгөрч байгаа 2015 онд шинэ удирдлагын баг төмөр зам дээр уул уурхайн бүтээгдэхүүнийг илүү оновчтой саадгүй тээвэрлэх зохион байгуулалт технологийн өөрчлөлтүүдийг хийж төмрийн өдр нүүрсний экспорт болон зэсийн баяжмал, жанш, цайрт минерал зэрэг бүтээгдэхүүний үнийн уналтыг даван туулахад чиглэсэн зохицуулалт хийж тарифын бодлогыг хэрэгжүүлсэн тухайга төр олон нийтийн сонирт хүргэж байна. Үүний үр дүнд экспортын тээвэрлэлтийн хэмжээг тогтоом барьж барилгын болон бусад импортын ачааны эрчимтэй бууралтыг сөрөн зогсож ашиг орлогыг алдалгүй үр ашгийн үзүүлэлтийг хангам биелүүлснээр хөрөнгө оруулалт, их засварын төлөвсөн ажлуудаа гүйцэтгэж цалин урамшууллыг 10% нэмэгдүүлж чадлаа. Энэ амжилтыг гаргахад хувь нэмрээ оруулж сэтгэл санаагаа зориулсан төмөр замчид та бүхэндээ баяр хүргэж та бүхний нэрийн өмнөөс 2015 онд итэх зүтгэлтэй ажилласан шагнал урамшуул авсан олон зуун ажилтнуудад талархал илэрхийлж цаашдын ажилд дахин амжилт хүсье. ...2016 он экспортын 74% эзэлж байгаа гол нэрийн уул уурхайн бүтээгдэхүүн ба транзитаар явах түүхий нефтийн үн ханшийн уналттай тээвэрлэлтийн хэмжээ өсөхгүй байх хандлагыг тооцох импортын ачааны 34% болох цементийн тээвэрлэлт дотоодын үйлдвэрлэл барилгын салбарын зогсон байдлаас шалтгаалan хөрсөн зэрэг нөхцөл байдалд бид ажиллаж амжирах болно гэдгийг тэмдэглэн хэлэх байна. Ийм тохиолдолд нөөц болцоог дайчлан үйл ажиллагааг боловсронгуй болгох, технологийн шинжилт хийх, хэмнэлтийн горимд шилжих гээд арга барилаа тууштай өөрчлөх, оновчтой менежментийг олж хэрэгжүүлэх нь зайлшгүй бөгөөд та бүхний сэтгэл оюун хүчин чармайлтад тулгуурлан хүндрэл бэрхшээлийг бол даван туулна гэдэгтээ эргэлзэхгүй байна. Гэхдээ үүнийг бид хоосон үгээр хийхгүй. 2015 онд албан тушаалын зарчмаар одоо ажлын үр дүнгээр гэрээ хийж төсөл хэрэгжүүлэх техник эдийн засаг удирдлагын үр өгөөжөд хүрэх зорилтоор 1 тэрбум хүртэл төгрөгийн урамшуулал олгох контрактын инженерүүд, менежерүүд, мэргэжлийн ажилчдаа байгуулах болно. Энэхүү алхмаар хэмнэлт, нэмэгдэл орлого, тээвэрлэлтийн хэмжээний өсөлтгээд мөнгөн дүнгээр гарч болох үр ашгийг тооцож түүн тохирсон урамшуулал олгох шударга зарчмыг баримтлан ажиллахаа илэрхийлж байна. Бид хийсэн ажил шийдвэрлэх асуудлаа 5 үндсэн багц болгон авч үзэхийг хүсэж байна. 1-дүгээрт нь бүтээн байгуулалтын ажлууд. Монгол улсын хэмжээнд гэж хэлж болох 2015 оны бүтээн байгуулалтаар Улаанбаатар төмөр зам ба үндэсний зураг төсөв барилгын инженерүүдтэй хамтран төмөртэй орд руу шууд 34.5 км төмөр замыг барьж ашиглалтанд өглөө. Төмөртэй урхаагаас Бол Төмөр Еврогол компани хандгай төвтөө хүртэл 20 км газар автомаар тээвэрлж байсан 230 сая тонны нөөцтэй төмрийн ордууд дотроос стратегийн жагсаалтад багтсан орд газрыг ийхүү эдийн засгийн эргэлтэнд оруулдаа. Монгол улсыг төмрийн өдр экспортлогч тэргүүлэх орн болгоход төмрийн өдрийг 8-10 сая тонд хүрэхэд хангалттай тул бид
суур бүтцээ бэхжүүлэхэд анхаарч дан шугамтай өөрийн төмөр замын техник нэвтрүүлэх хөтөн чадлыг нэмэгдүүлэх бүхэл арга хэмжээ авна. Тухайлбал өртөө зөрлөгийн тоог олшруулах хос замын оруулгуудыг хийх төмөр бетон дээр Р-65 зам төмөр чилжих улмаар хөдөлгөөн зогсуултын системийг тоон хэлбэрт оруулж хоорондын зам өртөөний байгууламж зүтгүүрийн бүхэгийн нэгдсэн зохицуулттай болох технологийн шинчиллийг 2016-17 онуудад хийж дуусгана. Бид өнөөдөр алсын удирдлагатай гурван зөрлөгийг бомбардир систем ашиглалтанд оруулж төмөр замын хөдөлгөөн зохицуулалт тээвэрлэлтийн удирдлагыг орчин үеийн арга загвар шилжүүлж Европын стандартуудыг нэвтрүүлж эхэллээ. Зам засварын ажлыг бүрэн машин механизмаар хийж гүйцэтгэх зээлийн болон урьдчилгаа төлбөрийн хэлбэрээр жил бүр 50 км-аас баггүй замын эх засварыг хийх зорилго тавьж байна. Бог дуулыг тойрсон төмөр замын бүтээн байгуулалтыг Улаанбаатар төмөр зам өөрийн төсөл болгож өөрийн хөрөнгөөр эхлүүлэх болсноо дуулахыг хүсэж байна. Эхний ээлжинд сонсголынгийн гүүрийг барьж шин нисэх буудал хүртэл 30 гаруй км салбар шугам барьснаар Air Express төрлийн богино эргэлтийн галтэргийг аялуулна. Дараа нь энэ салбар замыг 100 мод хотоор дайруулан богдуул тойрсон цагирах хэлбэрийн төмөр зам болгож холбох юм а. Энэ талаар Улаанбаатар хотын захиргаа хөшигтийн шинэ онгоцны буудлын төсөлтэй хамтран ажиллана. Ачаа тээврийн хэмжээ нэмэгдэх Орос ба Хятад улс хоорондын худалдаа өсөх хэрээр транзит урсгал нэмэгдэх тул хууль долоон худагдах давааны зөрлөгийг сонсголтой шууд холбох хонхор орчмын тахир тойргуудыг шулуутгах техникийн шийдэл гаргаж хотын төвөөр дамжин өнгөрөх ачаа урсгалыг шинэ тойруу замлаар зохион байгуулах боломж зөвхөн Улаанбаатар төмөр зам бий. Энэ бүтээн байгуулалтыг хамтдаа хийж хэрэгжүүлэхийг та бүхэнд уриалж байна. Бид гол замаа цахилгаанжуулах техникийн эдийн засгийн үндэслэлийг олсруулж дуусгаад засгийн газар зам тээврийн яам танилцуулсан. 2020 он хүртэл техник нэвтрүүлэх хүчин чадлыг үе шаттай нэмэгдүүлэх хөтөлбөрийг Москвагийн тээвэр хөгжлийн эдийн засгийн институт олсруулсан. Зүүн хараадах хос дугуйн засвар бүхий шинчилсэн вагон засварын депо, Европ стандартын бэхлэгээтэй төмөр бетон дэрний үйлдвэр, бие даасан үйлдвэрийн статустай мод усруулах үйлдвэр, төв засварын үйлдвэр гээд үйлдвэрлэл рүү чиглэсэн бүтээн байгуулалтыг санал болгож байна. 2. Ачаа зорчигч тээвэрлэлтийн үйлчилгээ. Төмөр зам ашиглалт тээвэрлэлт нь удирдлага зохион байгуулалт, хөдөлгөөний зохион байгуулалт, техник технологийн хувьд нэгдмэл шугам зам дагсан үйлдвэрлэл үйлчилгээ харьцангуй бие даасан тул вант ус хэмээгдэж урт удаан хугацаагаар хуучин тогтолцоотой явж ирсэн. Энэхүү хоёрдмал төрхийг өөрчилж үйлчилгээний байгууллага болгох орчин үеийн компаний засагт шилжүүлэхээр зориг шулуудан ажиллаж байна. Бид 2015 оны тээврийн үйлчилгээний чанарыг сайжруулах жил болгон хүн бүрийн оролцоог шаардсан хангасан билээ. Ашиглалт тээврэлт гэсэн дотоод ажлаас үйлчилгээг салгаж ачаа тээврийн үйлчилгээ зорчил тээврийн үйлчилгээ гэсэн ажлын зохион байгуулалтыг бий болголоо. Тээврийн үйлчилгээний төв гэсэн бие даасан нэмжийг ачаа илгээгч, зуучлагч, салбар зам ашиглагч нартай зориулан байгуулж тэдний төлөө мэрэгжлийн ажил үр гүйцэтгэх хамт олныг бүрдүүлснээр зах зээлээ судлан шинжилгээс эхлээд нэр төрлөө олшруулах хүнд суртал үл ойлголцол үгүй тээврийн үйлчилгээг явуудах баталгааг та бид гаргаж өгнө. Энд тээвэр үйлчилгээний ажил хариуцсан аж ахуй нэгжүүд өөрийн зам талбай агуулах байрыг бүрэн дүрэн үйлчлүүлэгчийн төлөө ашиглах зорилгоор зүүн ба баруун талын терминалуудыг байгуулах ачаа тээврийн оновчтой логистикийн үр дүнд зардал хямдрах хугацаа хожих бүх нөхцөлийг хангаж ажиллахыг энэ ташрам тээврийн үйлчилгээний төвийн удирдлагад өөр болгож байна. Энэ ажлыг тээвэрчил буюу автоба агаар төмөр зам аль нь ч бай хамтарч хийх оновтой зүйтэй гэдгийг санахад илүүдэхгүй болов. Зорчиг тээвэрлэлтийг автомашин, автобусанд алдах нь зөв хэрэгэ. Гэхдээ автозамын остоос
дэлхийн хүн төрөлхтөн олон зуун мянган хүний алддаг тухай сая Парист болсон цаг үеийн өөрчлөлтөнд төмөр зам эерэг нөлөөтэй гэсэн хурал дээр хэлцэж тэднийг аврахын тулд хурдны гавтарганы тав тухтай аюулгүй аялыг санд болохоор тохирсон. Бид үйлчлүүлэгчдийн төлөө жишг гавтаргийг 7-р сарын сүүлээс эхлэн туршилтаар Улаанбаатар замын үүд Улаанбаатар чиглэлд аялуулж 10-р сарын 29-ноос 19-оор үйлчилгээнд гаргалаа. Улаанбаатар төмөр зам нь нийт 923 вагонтай 14 чиглэлд үйлчилдэг бөгөөд бүх чиглэлдээ жишг галтрыг болгон тогтчуулахаар төлөвлөж байна. Үүнд тасалбарын үнийг нэмэхгүйч тоглоомын уулзалтын тасалбар, зурагт ба видео, интернет, караоке гэд нэмэлт төлбөрт үйлчлэгийг нэвтрүүлэх юм а. Алсын ба дундын зайны аялал зориулж спа, массаж, гоо сайхан, үүргийн ба давтсан дээр худалдаа, хүргэлттэй катеринг зэрэг вагон бүрэлдэхүүний тогтчил тоноглол сайжрах хэрээр трейн круиз гэх олон хоногийн зогсолттой аялал, ирээн эрхүү гэсэн чиглэлийн аяллийн галтэрэг доторх амралт үйлчилгээ, хүүхдийн, нарны, төгсөлтийн, байгалийн зэрэг нэрийн галтэргийн аяллыг зохион байгуулах болно. Тасалбар борлуулалтыг хүргэлтийг онлайн хэлбэр шилжүүлэн хувийн хэвшил, жуулчин, тасалбарын компаниудад худалдаалах боломжийг нээж өгсөн. Байгууллагын нөөцийн төлөвлөлт тогтолцоог нэвтрүүлнэ. Бид үйлдвэрлэл үйлчилгээ, банк, санхүү, боловсрол, патент, худалдан авалт, захиалга, томоохон харилцагчийн мэдээлэл зэрэг олон талт үйл ажиллагаанд оролцдог бөгөөд нэгдмэл хэрэглээний програм хангамж бүхий багц шийдлүүдийг судалж нэвтрүүлнэ. 3. Бизнесийн орчин. 2015 он бол Улаанбаатар төмөр замын хувьд өөрсдийгөө таньж мэдэх ямар шин бизнес руу хөл тавихаа турших жил байлаа. Бүгд найрамдах хятад ард улс бол эрчим хүчний асуудлаа дулааны их үсвэрээр шийдэж байгаа атомын ба сэргээгдэх нэр төрөл рүү орохыг эрмэлзэж байгаа орон гэж болно. Монгол улс бол нүүрсний бүх төрлийн нөөцтэй цахилгаан үйлдвэрлэж экспортлох сонирхолтой орон. Хятадын зүүн хойд ба хойд нутагт дулааны цахилгаан станцууд нүүрсээр гачигдах, манай төмөр замын дагуух бүсэд байгаа уурхайнууд бүтээгдэхүүнээ борлуулах гэсэн ашиг сонирхлууд нэгдэж тээврийн байгууллага үүргээ хүлээх ёстойг хилээл байгаа. Улаанбаатар төмөр зам бизнесийн байгууллага юм бол шууд нүүрсний худалдаа тээврэлт эрхлэх хэрэгтэй гэж бодж байна. Энэ үйл ажиллагааг явуулах туршлага дутвал олон улсын нүүрсний трейдерүүдтэй шууд хамтран ажиллах шаардлагатай гэж үзэж байна. Замын үдэх дулааны станцыг төшиглэн нүүрсний экспортын талбайг яаралтай байгуулж бүх төрлийн нүүрс түүний бэлэндэн худалдааны маркта болгож экспортлох шууд нарийн царгийн хөдлөх хүрэлтэнд ажих тухай ярих цаг болжээ. Уул уурхайн бүтээгдэхүүний үн конъюнктурыг судалж борлуулах үйл хэрэгтэй нэг оролцогчийн хувь шийдэж байх асуудал бол уян хатан тариф хэрэглэх явдал юм а. Дотоодын нүүрсний тээвэр өсөх тусам санхүүгийн алдагдал нэмэгдэж байгаа дүгнэлт хийж нүүрсний тээврийн орлого нь зардалгынхаа 56% нөхдөг байсныг тарифын индексаас хийснээр 80% хүрвлээ. Томоохон ачаа илгээгч бол төмөр Европ компани төмрийн хөдөр 2011 онд дэлхийн зах зээлд 1 тонн баяжмлын үн 137 ам доллар байсан бол 2015 онд 34 ам доллар болж огцсон уруудсан өнөө үед тээврийн өртгө нь 1 тонн дотнд 18 ам доллар хэвээр байна. Энэ тохиолдолд төмөр замын тээврийн байгууллага яах ёстой вэ? Хувьсах итгэлцүүр буюу коэффициент нэвтрүүлэх явдал юм а. Бид 2016 оны цагаан сар хүртэл 10% хөнгөлт буюу 0.9 коэффициент итгэлцүүрийг хэрэглэж тээврийн тооцоо хийх ба цаашаа 1 болгоод хүдрийн үн тогтворж өсөх үед 1.1 гэсэн итгэлцүүрийг тодорхой хугацаанд мөрдөж төлбөрийн зөрөв тооцон авах аргачлалыг мөрдөж нэвтрүүлэхээр боллоо. Энэ талаар ерөнхий хорооны шийдвэр гарч туршилтын журмаар энэхүү томьёолыг ашиглаж байна. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг нь нийгмийн хариуцлага ухамсарлан бизнесийн зөв галдралаар явах
тогтоомын дүрм тодорхой зарчим барьж ажиллахад нэн шаардлагатай арга хэмжээ юм а. Тухайлбал зорчих тасалбарын үнийг нэмэхгүй үйлчлэгийг дордуулахгүй байхаар төлөвлөж 20 гаруй тэрбум төгрөгийн алдагдал үлээх, сургууль цэсрэлэг гэх мэт нийгмийн салбарт хөрөнгө гаргах, тухайлбал 15 мянган ажилтан албан хаагчдын 9 мянган төмөр замын ашиглалт тээвэрлэлтэй холбоотой бол бусад оронтой ажлын байрыг хадгалах, зах зээлийн давалгаанд авч үлдэх нь замын дарга, түүний удирдлагын баг, ерөнхий хорооны гишүүдийн үүрэг хариуцлага гэж ойлгож байна. Төмөр замын тээврийн зардлын 50% төлөш эзэлдэг. Улаанбаатар төмөр зам нь Оросын холбооны улсын Орос нефть компанитай шууд шатхан худалдан авах гэрээг амжилттай байгуулсан боловч засгийн газар онцгой албан татвар авах шийдвэрийг гаргаснаар зах зээлийн үнээр шахам төлөш худалдан авч байна. Энэ асуудлыг төр засаг олон улсын харилцааны хэмжээнд аваачиж шийдвүүлэхээр замын удирдлага хүчин чармайлт тавьж байгаа бөгөөд Казахстан Манжуурийн төмөр замын коридоруудтай өрсөлдөгч үн өртөг зардал тооцож дамжин өнгөрөх тариф тогтоох тех нэвтрүүлэх чадварын 6 сая тонн нөөцийг ашиглах зорилго тавьж байна. Үн тарифын асуудлыг замын удирдлага тусгайлан авч үзэж индексац, инфляц зэрэг эдийн засгийн талаас нь судалж шийдэх арга зүйг нэвтрүүлж байна. 4. Олон улсын давтсан дамжин өнгөрөх тээврийг нэмэгдүүлэх үйл ажиллагаатай холбогдуулан дараах онцлог ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Олон улсын төмөр замын холбооны Аз намхан далайн бүсийн ээлжид хурал, төмөр замын хамт ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын тээврийн сайдуудын хурал гэх мэт онц ач холбогдол бүхий хурлуудыг эх орондоо амжилттай зохион байгууллаа. Ирэх 2016 онд Транссибирийн тээврийн зохицуулах хорооны ээлжид хурлыг хуваарийн дагуу Улаанбаатарт зохион байгуулах болно. Энэ байгууллагын хүрээнд Улаанбаатар төмөр зам нь бүс нутгийн төмөр замуудын тээврийн холбоо гэдгийг байгуулах сандыг тавьсан. Энэхүү санаачлаг ажил хэрэг болсон тохиолдолд манай төмөр зам Евразийн олвсон тээврийн сүлжээний салшгүй хэсэг болж баталгаажих төдийгүй дамжин өнгөрөх ачаа нэмэгдүүлэхэд томоохон хөшүүрэг болно. Мөн төмөр замын байгууллагуудын хамтын ажиллагааны хүрээнд уламжлалт, найрсаг харилцаатай РЖД, КЖД гэсэн гадна бүгд найрамдах солонгос улсын Хорел корпорацтай хамтын ажиллагааг өргөн цар хүрээтэй өргөжүүллээ. Тус корпорацтай Улаанбаатар төмөр зам техник технологийн шинжил, аялал жуулчлал хөгжүүлэх, төмөр замын мэрэгчлэн бэлтгэх мэрэгжлийн ажилтан солилцох талаар хамтран ажиллана. Мөн Монгол улсын газар зүйн байршил 1520-1435 мм царигтай дэлхийн хэмжээний сүлжээнүүдийг холбосон Улаанбаатар төмөр замын ач холбогдлыг өргөх зорилгоор олон улсын төмөр замын холбооны Аз Номхон далайн төвийг Улаанбаатар хотод байршуулах самлыг албан ёсоор тавиад байна. 5. Нийгмийн бодлого хүний нөөц. Энэ бодлого алдагдах буруу зөрүү үйл ажиллагаа дамжих нь нөхөж баршгүй хохирол авчирдаг. Өнөөдөр шугам замын хэмжээгээр 813 огт мэрэгчлгүй ажилтан хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой болон бусад ажлуудыг хийж гүйцэтгэж байх шаардлагатай. Төмөр замын дээд сургуульд сурагцж байгаа оюутны тоо өнөөгийн Улаанбаатар төмөр замын бодит хэрэгцээнээс зөрсөн төгсөж байгаа инженер техникийн ажилтнуудын тоо төрөл нь хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна. Иймд мэрэгчлгүй болон мэрэгжлийн нэр төрөл төвшинг хангах зорилгоор ичнээ анги сургалтыг эрс нэмэгдүүлж сурч боловсрох хүсэл эрмэлзэл мэдлэг чадвараа дээшлүүлэх үйл хэргийг бүх нийтийн үйлс болохоор шийдлээ. Улаанбаатар төмөр замын зардлаар гадаадад сурагдсаж буй манай иргэдийн сонгон шалгуурууд хариуцлагын тогтолцоо бүрэн алдагдаж танил тал дараа нарын гарын үсэг цохолд өндөр албан тушаалтай хүмүүсийн хамаатан хүүхэд зэрэг хүүхэд тэргийн игнэнд гардаг тааруу жишгийг халах болсноо хариуцлагаар мэдвэж байна. Ар өврийн хаалга татан хари орон суралцж буй залуусын олонх нь сурлагын чанар туйлын хангалтгүй тул Улаанбаатар төмөр зам боловсрол мэрэгжил эзэмших тогтолцоог шударга өрсөлдөөр шилжүүлнэ. Бидний үеийнхэн цалин түүнээс хувь тооцож бодох шагнал нийгмийн даатгалын шимтгэл
бусад нэмэгдэн үйлдвэрчний эзэн хороотой байгуулсан хамтын гэрээгээр шийдэгдэг мэтээр ойлгож иржээ. Нэгч төмөр замчин түүний ар гэр асран хамгаалагч тэжээгчдийг эрсдэл оруулахгүй байх 15,000 хүний цалинг нэмснээр олон 10 тэрбум төгрөгийн их үсвэр шаарддагч түүнийг тээвэр бусад орлогоор хаахгүй бол нийтээрээ цалингүй бас ажлын байргүй болох магадлалтай зардал өсгөж тариф нэмснээр үйлчлүүлэгч нарыг үргэх бизнесийг дампууруулж тээвэргүй болох аюул бий. Тээвэрлт их байх тусам зардал нь өсөж нийгмийн баялаг бүтээх нэмэн өртөг бүрдүүлэх хувь хэмжээ буурдаг зүйл тогтлоо. Үүнийг даван туулахын тулд тээвэрчд бид оновчтой логистикийг хөгжүүлэх тухай ярьдаг. Ачаа тээврийн хэмжээ 2 сая тоннор буурсан ч зардлыг даруй 20% багасгаж компани үр ашигтай ажилласны үр дүнгээ ашиглан шийдвэрийг цаг алдалгүй гаргаснаар цалинг 10% нэмэгдүүлж чадсан. Гэвч үүнийг дагаад бүх шимтгэл татварууд нэмэгдэж санхүүжил дутагдах зарим чухал хөрөнгөөр ажил үйлчилгээ алдагдах нөхцөл байдал үүссэн тул замын удирдлага хэрдээ тэгдэж байгаа нуух юм. Эдгээр бэрхшээлийг даван туулах гэж хүн цөөлөхгүйгээр хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэх, үүний тулд ажлын байр нэмэх, үйлдвэрлэл үйлчлэгийг шинээр бий болгох, шинэ бүтэц оронтой хайр найргуу батлах, аж ахуй нэгжүүл ажил үйлчлэгээ өргөжүүлэх, ашиг орлоготой бизнес хөл тавих гээд зоригтой алхмуудыг та биднээс шаардаж байна. Гэхдээ цалин урамшуулал нэмэх, ашиг орлогоо нэмэгдүүлэх бодлого зорилгоос хэзээч унахгүй 2015 онд тасалбарын төвийн барилгыг хүүхдийн цэсрэлэг болгосон шиг төстэй нийгмийн шинж чанартай шийдвэрүүдийг дахин дахин гарах болно. Улаанбаатар төмөр зам бол нийгмийн хариуцлагатай төмөр замчин бол манай хамгийн үнцэнтэй зүйл гэж үзэж тэдний цалин урамшууллыг хэн нэгний шахалтаар биш төмөр замчдын өмнө хүлээсэн хариуцлагын хүрээнд шийдвэрлэхээ илэрхийлж байна. Манай төмөр замчдын цалин хөлснөөс иргэдийн худалдан авах чадвар хамаардаг юм бол энэ салбарт хийх хөрөнгө оруулалт болгоо. 2016 он бол түүхэн жил болно. Өнөөдөр байгууллагын төлбөрийн сандаа цалингийнхаа 1.2% өөрийн нэрээр төлөх юм бол компани адил дүнгээр давхар шимтгэж хамтарч арилжуулснаар 15 жилийн дараа тэр ажилтан 70 сая төгрөгийн хоригдл бүхий нэрийн данстай түүнийг өр удамдаа үлдээх хэрэгтэй улсын тэтгэврээс гадна нэмэлт орлоготой иргэн болох юм а. Үүнийг хэрэгжүүлэх гэж бүхэлдээ ажлын хэсэг хагас жил ажиллаж үр дүнгээ гаргаж байна. Замын захиргаа өр ашиг тулгуурласан арга механизмаа сайжруулж шагнал урамшуулын төрөл зүйл нэмэгдэх хэрэгээр байгуулын тэтгэврийн санд шимтгэх хувь хэмжээгээ өсгөхө амлаж байна. 2016 онд эрүүл төмөр замчин хөтөлбөр хэрэгжиж уг хөтөлбөрийн шугам занд ажилладаг болон хөтөлбөрийн ажилчдад эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үйлдлийг хүргэх зорилтоор тоноглогдсон онцлогооны тусгай вагон буюу явуулын амбулатор ажилуулах заалтыг хэрэгжүүлнэ. Өнгөрөн одож буй 2015 онд явуулсан судалгааны үр дүнгээс харахад Улаанбаатар төмөр замын 5,600 гаруй ажилтан орон сууцтай болох хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн байдаг. Иймд бид 3,000 айлын орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх саналтай байна. Энэ бодлогыг боловсруулах явцад шугам занд ажиллаж байгаа төмөр замчид нийслэлд орон сууц авах хүсэлтэй байгаа нь харагдсан. Орон сууцны бодлогыг албан тушаалын болон залуу гэр бүл гэсэн чиглэлд явуулах нь зохистой эсэх барилгын салбар дахь илүүдл орон сууцуудыг хямд авах төмөр замын дагуух хувь нийлүүлсэн нийгмийн эзэмшлийн газар талбай техникийн нөхцөлийг ашиглах олон нийтийн хяналтад хэрэгжүүлэх гээд төвхтэй асуудлыг шийдэх бөгөөд энэ ажил санаатай санамсаргүй саад очруулах нөхцөл байдал их байгаа гэдэгтээ та бүхэн санал нийлэх баха. 2016 оны 1-р сард Улаанбаатар төмөр замын залуучуудын чуулганыг зохион байгуулж тэдний дуу хоолойг компани засаглал хөгжлийн бодлогод оруулж ирнэ. Өнгөрснөө сонсоогүй хүнд ирээдүй байхгүй гэдэг шиг ахмадуудаас зөвлөгөө авч залуусын хүчээр хийж бүтээх 90 үе гэж бодож байгааг минь хүлээн зөвшөөрнө. Бид улс төрийг хоош тавьж улс орноо өөрсдийгөө бодох цаг болжээ.
Улс орны явах зам хөгжих чиг баримжаа аль хэдийн тодорхой болсон өнөө үед тогтвортой сонголт үйлдэж өөрсдийн үйл хэрэгээр төр засгийн хэргийг гүйцэлдүүлж эрх үүрэг хариуцлага зохистой харьцаанд байлгах чин хүсэл бол төмөр замчин хүний ухамсар сахилга мөн гэж хэлхийг хүсэж байна. Та бүхэн хуучин манаа сайхан үдэж шинэ ондоо сайн сайхан бүхэнтэй уширж явахын үлзийтэй ерөлийг өргөн дэшүүлээ. Хөгжил шинжлэлийн төлөө урагшаа.